Өнөөдөр Баянгол дүүрхийн агро паркт 300 мод тарилаа. Цаашдаа агро паркийн 5000 метр квадрат талбай дас жаргалын ногоон төглийг үүсгэн байгуулах хайныг тус дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас эхлүүллээ. Ингэснээр ногоон байгууламжийн талбай нэмэгдэж, иргэдэд зориулсан соёл амралтын хүрээлэн байгуулахад онцгой ач холбогдолтой юм а. Аз жаргалын ногоон төгөл аяны хүрээнд дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн ажлын алба бүрэн бүрэлдэхүүнээр мод тарьж байсан юм. Өнөөдөр нарс, агч, голт бор зэрэг моддыг мэрэгжлийн хүмүүсийн заавар зөвлөмжийн дагуу суулгалаа. Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас санаачлаад Баянгол дүүрэгт үйл ажиллагаа явуулдаг агро парк дээр аз жаргалын ногоон төгөл гэдэг энэ аяныг эхлүүлж байна. За энэний өөрөө зорилго нь юу вэ гэхээр агро парк маань 50,000 метр квадратад үйл ажиллагаа явуулдаг. За энээс 50,000 метр квадратын Баянгол дүүргийнхаа иргэд аж ахуй нэгж те одоо өрх бүрт зориулсан ийм аз жаргалын ногоон төгөл одоо байгуулахаар ингээд өнөөдөр аянаа эхлүүлсэн. Мэргэжлийн байгууллага яг гардаж энэ тариагүй. Ийм учраас болоод бас модууд маань одоо ургаж чаддгүй тийм ээ. Нэг хоёр жил болоод ургаад байж эргээд ингээд өгчдөг ийм асуудлууд ингээд гардаг байгаа. За тэгээд энэ асуудлыг авчиад багсахын тулд яг энэ агро паркийн нарийн мэрэгжлийн энэ ой инженерүүдтэй хамтарч баг боогоор одоо энэ ойн сангаа нэмэгдүүлээ гэдэг л бидэд үндсэндээ зорилго тавьж ингэж ажиллаж байгаа. Цаашид мод тарих аяныг Баянгол дүүргийн прокурорын байгууллага үргэлжлүүлнэ. Энэ төглийг байгуулснаар Баянгол дүүргийн иргэдэд болон хүүхэд багчуудад экологийн боловсрол олгох юм. Мөн аж ахуй нэгж байгууллага иргэдийг мод тарих аянд идэвхтэй оролцохыг уриалж байна. Улаанбаатар хотын